Зочих ори ори. Үу. За яаж л. Баяр TV үзүүлж байна. Бичлэг эхлэхээс өмнө лайк, subscribe дараач. Сайн байцгаана уу, guys. Би яг одоо ийшээгээ орох гэж байна. Ийхүү одоо бөөнөрөө хамт орцгооё. За, явцгаая. Энэ замаар л явж болох юм байна. За, оръё, явцгаа. Одоо би чинь одоо юунаас айх вэ гэсэн чинь. Үу, ямар ямар. Бас үу. Йоо, ёо, амар ёо дотоо. Аа, одоо аваад идчих юм байх таа. Тэгэхээр энэ дээр би бол насаа насчихсан. Энд нэг юм кемпээр бид нарыг угтаж авлаа. За, энэ дээрс ингээд би явж байна. Ийшээ үсрэнэ гэж явах уу? За, энэ контейнераас дамжиж цаашаа гарна. Контейнер дээр очиж байна. Хөөх. За, ийшээ нэг бодлоо юм шүү. Guys. За, орчих уу? Орё орё. Хүү. За, яаж л. Тэр арангүй хүмүүс бас явж амьдардаг юм шиг тэнцэнээс хэдэн зүгээр орох гэж. За, энэгээр За чиг юм төсөлттэй юм хийж бол болохгүй шүү. Онолт яаж би хугацаанд ойрч чадахгүй. Энд ч өхөн гэсэн үг. За, энд ч юм болсон. Өө, за. Өмсөн ч гэсэн энүүгээр явчлаа. За, энэ контейнер дээр цаая. За, энэ зүгээр яваад одоо энэ нэлээд олон контейнер дээр явж байна. Би нээр та хэлж билүү. 3 дугаар ангидаа энэ модон дээр нэг гараад нэг бүжиглж байгаад унтснаа. За хөө. Жижигэн юм тогтолж авсан шүү. Өө, хүүхд одоо яаж вэ? Элсэн замаараа сасан дуугаа дуулаа. Сасан дуугаа дуулаад буцна гэж төсөөлөд. 3 дахь ангид байгаа заа одоо энд нэг юм мөр байгаа да. Энүүгээр татвар юм энэ шиг юм юу байдаг гэсэн байхгүй юу? Ийм ус. Тэгээд эндээс цаашаа үсрээд тэгээ буцаж явдаг гэсэн. Энэ модод явждаг гэсэн. Одоо хамт явж хамт мод мэднэ дээ. Тэр найзууд маань. За. Одоо энэ дээр нэг гарах гэж үзсэн. Энэ нэг гарч ирсэн юм аа. Ариг пүүзтэй байхдаа би гарч ирсэн юм аа. Одоо нэг жоохон бүдүүн гүйцтэй. За, уцээ. Энэ муухай бас пүзсэн асраа гэсэн гэж буух гэж байна. За, жоо алхаж байна, алхаж байна, алхаж байна. Өө, хэн ч ямар дэжгүй газар. Би энд хоноор яах вэ guys? Энэ нөр юм. За, энэ дээр ийш орныг автлаа шүү. Би яг бөөлжиж. За, энэ шээ. За, ийш гарсан. Тэгэж надад энэ нэг санаа юм. Тэгээ энэ дээрээс ийшээ гараад эндээс ийшээ гарна гэдэг санаа байна. Эндээс л гоё л гэж. За, энэ дээр гараад ирсэн шүү. Эндээс ийшээ гарна гэж яах вэ? Ийшээ энэ дээр гараад ирлээ. Хамгийн дээр нь гарч ирлээ. За, энэ дээр эндээс энэ дээр гарлаа гэж бодоход туршиж үзэхийг хориглоё шүү, хүүхдүүдээ. Яг би Spider-Man болохоор ингээл гараад ирчихлээ. За, туршиж үзэхийг хориглоно. Тэгээд энэ дээр гараад өхүүл бол би хариуцахгүй. За. Буй та. Guys, энэ үдээд миний бичлэг өндөрлөж байна. Иймэрхүү сонирхолтой бичлэгээ үзэхийг хүсвэл лайк болон subscribe дараарай. За. Баяртай.